За бүх насны бүсгүйчүүд эмэгтэйчүүдээ дэлгэсэндээ ойртон суугаарай гэдгийг хэлмээр байна. Учир нь за одоо та бүхний одоо яг нандин эргэтэн болох нөхөн өрчхөн эргэтний хэвийн үйл ажиллагааны талаар ярилцах гэж байна. Тэгэхээр ямар үед энэ бидний энэ хэвийн үйл ажиллагаа алдагддаг юм болоо? Энэ талаар мэргэжлийн эмч тэр дундаа Монгол Farm-ын одоо эмч төлөөлөгч Солонгоо хэрхэн яаж алдагддаг хийгээд энэ үед хэрхэн бид нар ямар бүтээгдэхүүн хэрэглэж зөв зохистой хэрэглэснээр хэвийн үйл ажиллагаатай болох ёстой гэдэг юм болоо. Энэ талаарх зөвлөгөө хүргэх гэж байна. Ингээд эмэгтэйчүүдээ нарийн нандин бүх зүйлсийг мэдчих ёстой. Ингээд дэлгэцэндээ ойртон суугаарай. За эрхэм үзэгчдээ нэвтрүүлгийн танхимд Монгол Farm компани эмч төлөөлөгч Солонгоо хүрэлцэн ирсэн байна. За Солонгоод энэ өдрийн мэндийг хүргэе. Танд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр хоёулаа үзэгчдээ бүсгүйчүүд тэр дундаа эмэгтэйчүүдэд тохиолдоод байдаг асуудлаар ярилцах гэж байгаа. Тэр дундаа нөхөн үржихийн тогтолцооны одоо хэвийн орчны талаар ярилцах гэж байгаа. Тэгэхээр манай үзэгчдэд одоо бас нэг дэлгэрэнгүй сайхан ярьж өгөөч тийм ээ. Ер нь бүсгүйчүүд бидэнд одоо бас тохиолдоод байдаг төдийлөн хүн болгонтой бас яриад байдгүй, төдийлөн бас эмчтэр очиод одоо өөрийнх нь бас те нөхөн үржихийн эрхтний одоо хэвийн байдал одоо ямар шүү байгаагаа бас үзүүлээд байх явдал байдгүй л да. Ер нь бол жоохон ховор. Үнэхээр одоо бас өөртөө цаг зав гаргадаг эмэгтэйчүүд мэн одоо яг эмэгтэйчүүдийн эмчтэр очиод байдаг. Тэгэхээр өнөөдөр бол бас дэлгэрэнгүй сайхан хоёулаа ярьцлага өрнүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ нөхөн үржихийн эрхтний хэвийн орчин гэж яг юу хэлээд идэв юм бэ? Энэ талаар манай үзэгчтэй ойлголдог гэж. Хүний бие махбод ерөөхдөө бол бүхэлдээ хэвийн тэнцвэрт байдалд оршдог байгаа. Одоо амны хөндийгээс авахудаад хоол босрох зам, нарийн бүдүүн гиск гэх мэт. Одоо яг үүнд эмэгтэй хүний нөхөн үржих эрхтэн тогтолцоо ч гэсэн ордог. Хүний бие махбодод одоо нөгөө ашигтай бактери хэвийн бичил орчин гэж байдаг штеп. Тухайн бактери маань одоо хэвийн тэр орчин үүсгдэг байх нь. За эмэгтэй хүний нөхөн үржих эрхтэн тогтолцооны эрхтнүүд дундаас одоо хэлэх юм бол бүтрээ гэдэг эрхтэн маань физиологийн үед маш олон үүрэгтэй байдгаас нэг чухал үүрэг гэх юм бол хэвийн орчин үүсгэх, түүнийг хадгалах үндсэн үүрэгтэй оршиж идэг. За өтрээний хэвийн орчин яаж үүсдэг юм бэ гэхээр эрүүл эмэгтэй хүний өтрээнд ерөөдөө маш олон тооны хэвийн бичил буйтан буюу ашигтай бактери оршиж идэг. Тэрний голлох омгийн лактобацил гэдэг омог маань үүсгдэг байх нь байна. Тухайн лактобацил гэдэг хэвийн бичил буйтан маань яаж тухайн эмэгтэй хүний одоо эрүүл орчин үүсгдэг вэ гэхээр өөрөөсөө сүүний хүчил гих бодис ялгаруулснаар сүүний хүчлийн тусламжтайгаар өтрээний pH-ийг эрүүл үед нь 3.8-аас 4.2-ийн хооронд буюу ерөнхийдөө суул хүчлэг байдал байлгаж байдаг. Тухайн суул хүчлэг байдал маань ерөнхийдөө бол дангаараа 20-30 төрлийн эмгэг төрүүлэгч нөгөө өвчин үүсгээд идэг нэм бактери минь дарангуйлж идэг. Нэг үгээр хэлэх юм бол одоо өтрөөний хэвийн орчин гэдэг маань физиологийн барьер буюу одоо хориг физиологийн хамгаалалт гэж ойлгож болно гэсэн үг. Заавал бид нар эм тариа эмэгтэйчүүдийн одоо бүтээгдэхүүн одоо нэг одоо антибиотик ч юм уу бусад бүтээгдэхүүн хэрэглэхгүйгээр нөхөн энэ орчноо одоо тэнцвэржүүлснээр олон төрлийн эмэгтэйчүүдийн өвчнөөс урьдчилан сэргийлэх болон дахилтаас нь сэргийлэх боломжтой байдаг байна. Юунаас шалтгаалаад одоо яг энэ тэнцвэртэй байдал алдагдчих юм бэ? Өтрээний хэвийн орчин маань алдагдах нэлээ олон шалтгаан болон хүчин зүйлүүд байдаг. Тэр дундаа хамгийн нэгдүгürt яадаг вэхээр өтрээний нөгөө дисбактериоз буюу бид нар ярьдаг штэ хэвийн бичил биетэн алдагдах гэж ярьдаг. Хэвийн бичил биетэн алдагдах өтрээний дисбактериоз үүсэх шалтгаанд юу ордог вэхээр хамгийн нэгдүгürt антибиотикийн зохисгүй хэрэглээ ордог. Антибиотикийг зохисгүйгээр ууж хэрэглэдэг байх нь. За эмэгтэйчүүдийн практик тохиолдог өрөвсөлт өвчнүүдийн ерөнхийдөө бол 80 гаруй хувьд нь эмэгтэйчүүдийн эмч нар маань антибиотик эмчилгээг өндөр тунгаар зөвлөдөг. Одоо эмэгтэйчүүдийн ямар ч өрөвсөлт өвчин байж болно, дээр нь мөөгөнцөрч байж болно, өндөр тунгаар антибиотик эмчилгээ зөвлөдөг. Тухайн эмэгтэй маань антибиотик эмчилгээгээ эмчийнхаа заавраар одоо нарийн сайхан хийсэн одоо эмчилгээ минь сайхан болсон ч гэсэн дараа нөгөө нэг орчингоо нөхөөгүйгээс шалтгаалаад нөгөө нэг одоо өтрээний өрөвслүүд маань эмэгтэйчүүдийн замын өрөвсөлт өвчнүүд маань архаг дахилт өндөртөө явагдаад байдаг. 2 сарын дараа дахиад шинжилгээ өгөхөд дахиад өвчин маань гардаг ч юм уу тий. Тэгэхээр нөгөө нэг эмчилгээний маань үр дүн буураад тухайн эмэгтэй хүндээ ч гэсэн амьдралын чанарыг бууруулж өгдөг байх нь. Тэгэхээр бид нар ямар нэгэн антибиотик эмчилгээний дараа заавал өтрээний хэвийн орчинг нөхөн сэргийг шаардлагатай. Антибиотик эмчилгээний дараа ихэвчлэн одоо антибиотик эмчилгээ болон мөөгөн цэрэг сэргэмжлэгийн дараа өтрээний нөгөө 3.8-аас 4.2-ийн хооронд байх ёстой орчин маань шүлтлэг 6 юм уу 7 юм уу нэг бол бүр хүчлэг 1-2 руу унаад өчгсөн байдаг. Тэгэхээр нөгөө физиологийн хамгаалалт маань байхгүй болоод дахиад нөгөө халдваруудаа арахгаар дахин өвдөд өгнө л гэсэн ойлголт байх юм байна. Тэгэхээр заавал бид нар орчноо нөхөн төлөвлөх шаардлагатай. За хоёрдугаар гэх юм бол антибиотикийн зохисгүй хэрэглээрээс гадна дааврын өөрчлөлттэй холбоотой явагддаг физиологийн өөрчлөлтүүд нэгдүгээр жирэмслэлт болон төрөлт орж ирдэг. За хоёрдугаар гэх юм бол нөгөө дааврын өөрчлөлттэй явагддаг цэвэрлтийн насны эмэгтэйчүүд маань бас өдрийн орчин
алдагдчихсан байж байдаг байх нэ. Дээр нь жирэмснээс хамгаалахт нөгөө дааврын гаралтай эмийг удаан хугацаагаар хэрэглэж байгаа эмэгтэйчүүд маань бас өтрөөний хэвийн орчин алдагдах өндөр эрсдэл бүхий эмэгтэйчүүдийн тоонд ороод явдаг байх нь. Мөн нөгөө нийгмийн халгаад хүчин зүйл болох стресс, дээр нь дархлаас улрах, дархлаа модох тохиолдолд нөгөө өтрөөний хэвийн бичил орчин болох лактопцил гэдэг хэвийн янгийн маань тоо толгой цөөрөөд нөгөө сүүний хүчил ялгарх нь багаснаас pH-ийн өөрчлөлтөнд ордог байгаа. Хэрийн тохиолдлуудад ерөөдөө бүх насны эмэгтэйчүүд хэвийн орчноо заавал нөхөндүүлж явж явах шаардлагатай байдаг байна. Хэвийн орчин алдагдахаар одоо тэр бүсгүй хүнд ямар одоо шинж тэмдэг зөвөр илэрх үү? За өдрийн хэвийн орчин алдагдсан тохиолдолд хамгийн нэгдүгээр гэх юм бол ерөөхдөө бол нөгөө шалтгаангүй доошо цагаан гарах гэж эмэгтэйчүүд яригадаад байдаг. Шалтгаангүйгээр одоо хэвийн физиологийн ялагдсаас гадна физиологийн ялдсны хэмжээ ихсэх ч юм уу шалтгаангүйгээр гарах. Тэгээд нөгөө нэг архаг дахилтад өвчнүүдээс сэтрэл гэдэг рүү яригдсан байгаа. Одоо хэдийн эмчилгээ хийлгэсэн ч гэсэн 2 сарын дараа дахиад нөгөө өвчин маань дахиад идэг байна. Эмэгтэйчүүдийн одоо өдрийн өрсөлдүүд маань гэж ойлгож болох нь. За мөн өдрийн хуурайших зэрэг тийм завирууд илэрч болно гэсэн үг. Ханаа томод тусдаг ч юм уу, хоолойны ангийн тусдаг, бөөр өвдөгддөг ч юм уу те. Тэр үе болгоно бүсгүүчүүд бид нар бол эмчээс очиж заавартай эмийн эмчилгээ болон янз бүрийн хүчтэй тариануудыг хийлгдэг. Тэгтэл тэр антибиотик маань дараа нь бас магадгүй бас зарим нэгэн эмэгтэйчүүд маань зохисгүй хэрэглээтэй байдаг. Тэрнээс үүдэлтэйгээр энэ дотор өтрээний хэвийн орчин алдагдсан байдаг байна ш. Тэрийг мэдэхгүй бид нар удаан хугацаагаар явах юм бол одоо цааш олон төрлийн өвчлөлийн их сүрийг тавиад өөрсдөө физиологийн хамгаалт болж байна. Тэгэхээр одоо яг ийм зовирууд илрэх үед бид нар хамгийн ихний арга хэмжээ яаж авах ёстой вэ? Яг энэ асуудал дээр тулгуурлаад манай Монгол Farm компани Хорватын JJL компаниас Багилак гэдэг эдгээр эмэгтэйчүүдийн цуврал бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байгаа. JJL компани олон жилийн судалгаа одоо үр дүн дээр тулгуурсан энэ чанартай бүтээгдэхүүн манай Монгол Farm компани бүсгүүчүүдэд зориулаад оруулж ирсэн байгаа. Багилакийн маань хувьд хэм бол эмэгтэйчүүдийн капсул, тэгээд гел болон шингэн савн гэсэн үндсэн 3 бүтээгдэхүүнээс бүрддэг байгаа юм. Таны хэлсэнчлэн одоо эмэгтэйчүүдийн эмчт очиж зөвлөгөө авах боломжгүй ч юм уу? Одоо эмээ сангаас жоргоо авах боломжтой бүтээгдэхүүн манайх. Зөвхөн өөрөө очиод тухайн эмэгтэйхэн өөрийнхөө эрүүл мэндийг санаа тавиад манай Багилагийн бүтээгдэхүүнийг авч болно гэсэн үг байна. За тэгвэл эхнээс нь тайлбарлаж хэлэх үү те. Энэ Багилак одоо энэ их сайхан бүсгүй үний зурагтай байгаа. Энэ ихэд одоо төрөний хэвийн орчин бүрдүүлнэ гэж яриад ах шиг байсан те. Одоо тайлбар. За Багилагийн маань хувьд гэх юм бол дотроо 7 ширхтээ өтрөөний капсул байгаа. Ягаад би өтрөөнийг тодруулж иж өнөхөр капсул гэхээр эмэгтэйчүүд маань ерөнхийдөө нэг таас үзэж болно нөгөө уух гэж ойлгоод байдаг. Тэр өтрийгээрээ хийшрэлдэг капсулаа үндсэн найрлагын хувьд гэх юм бол цэвэр нөгөө нэг өтрөөний бичүүл орчин гүйцэтгэдэг лактопцил гэдэг ашигтай бактерийг агуулж өгсөн байгаа. Хэмжээний хувьд бол 10-19 зэрэгт буюу 1 тэрбум гэсэн хэмжээгээр агуулж өгсөн. Ийм өндөр тунтай лактопцилтэй мөн давхар 4.5 мг буюу 60% сүүний хүчил агуулсан ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр эмэгтэй хүний бүсгүй хүний өтрөөний хэвийн орчин нөхөн өрчгөн тогтолцооны хэвийн pH-ийг одоо хангаж өгөх зорилготой бүтээгдэхүүн гэж ойлгож байна. Би энийг гайхаад дотроо 7 ширхэгтэй байдаг гэж юм л да бүсгүүчүүдэд. Тэгээд энэ шууд ингээ харсан чинь капсулын хэлбэртэй байгаа байхгүй. Энийг бол зарим хүн бол андуураа шууд уучмаар л им гэж уучмаар л ахын. Тэгтэл энэ одоо доогуура хийх тийм ээ шүү дээ өтрээгээр дээ. Тэгээ энэ хамгийн гол нь өтрээгээр хийгдээд энэ дотроо хайлчна гэсэн үг үү? Одоо энэ гаднах капсул нь яах вэ? Одоо эмнүүд бол дотроо ороод хайлчдаг шүү дээ одоо капсул нь. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань угаасаа өтрөөний гүн рүү хийж хэрэглэдэг байгаа. Тухайн бүтээгдэхүүн маань тэгээд өтрөөнийхөө гүнд өөрөө хайлна. Капсул маань тийм зориултаар угаасаа хийгдсэн гэж ойлгож болно гэсэн. Одоо тэгээд бид нар чинь ингээд нэг юм хайрцаг буюу дотроо 7-тай эхлэх чинь нэг нь одоо нэг курс юм байна гэж ойлгох юм уу? Энэ ч одоо хэвийн орчингаа хадгалахын тулд хэр зэрэг удаан одоо бид нар энийг бас хэрэглэжтэй. За тухайн эмэгтэйхүүн маань хэрэглэхтэй гэх юм бол одоо 7 орой дараалаад орой унтахынхаа өмнө хэрэглэж болно гэсэн өтрөөнийхөө гүн рүү хийж. Нэг бод нэг өдөр өнжөөд 14 хоног хэрэглэх боломжтой. Тэр мэн тэгээд тухайн курс имчилгээ болж байгаа юм. Тэгээд ерөөхдөө бол тухайн эмэгтэйхэн одоо өтрөөнийхөө хэвийн орчноос шалтгаалаад 2-3 сарын давтамжтайгаар хэрэглээд байж болно. Багилагийн хувьд гэх юм бол эмийн бүтээгдэхүүн гэхээс илүү эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүн гэдгээрээ жоргуугаар тухайн эмэгтэйхэн өөрөө аваад хэрэглэх боломжтой. Юм эмчид үзүүлсэн бас тодорхой хэмжээгээр ямарваа нэгэн одоо бэлгийн замын өвчлөл байхгүй тохиолдолд үнийгээ та хэрэгжилж хэвийн орчингоо бүрдүүлэх нь шүү дээ. Тэгээгүй цагт бол одоо бас болохгүй үстэй юм чинь. Тухайн эмэгтэй хүн маань одоо эмэгтэйчүүдийн эмчт хандаад өөрт байгаа архаг суур өвчлөлүүдээ эмчлүүлсний үндсэн дээр хэрэглүүл илүү эмчилгээний үр дүн гарна. За тэгвэл одоо энэ хэвийн орчин болох нь мэдээж хэрэг мэрэгжлийн эмчтэр та бүхэн очиж үзүүлээд үүнийг хэрэглэсний дараа үр дүн хэрхэн яаж гарч ийн гэдгийг бол бодитоор бас тийм ээ мэдчих боломжтой хань. За дараагийн бүтээгдэхүүн. Энэ одоо савн гэж би сонссон.
За харин болохоор манай вагалагийн шингэн савн байгаа. Өөрөө доторх найрлагандаа гэх юм бол манай савнгийн хамгийн том давуу тал нь сүүний өвчл агуулснараа давуу талтай байгаа. Бусад компани одоо савн гэхээр илүү эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэхээс илүү эмэгтэйчүүд мань гоо сайхны бүтээгдэхүүн гэж ойлгоод байдаг. Өөр одоо интим арчилгааны ч юм уу савнгуудыг авч хэрэглэдэг байгаа эмэгтэйчүүд мань. Тэр савнгууд мань ерөөхдөө бол найрлагандаа сүүний өвчлийг төдийлөн агуулдаггүй. Манайх нөгөө сүүний өвчл агуулдгаараа эмэгтэй хүний одоо нөгөө орчингоо бас нөхөн төлжүүлж байна гэж ойлгож болно гэсэн үг байна. Хэвийн болох нь шүү дээ. Энийг тэгээд магадгүй одоо дотор хэрэглэх юм уу, гадна талаас нь байх юм уу бас тий? Интим арчилгаа гэдэг утгаараа гадуур угааж хэрэглэн гэсэн үг. Бас савн дээр минь нэг том давуу тал нь гэх юм бол сүүний өвчтөд агуулхаас гадна бүх насны эмэгтэйчүүд тэр дундаа жишээ нь бага насны охтуудтай ээж намран байдаг, 2-оос дээш насны. Тэгээд дээр нөгөө өсвөр насны охтууд. Энэгээр юу гэлгээд байгаа маа нөгөө бага насны өсвөр насны охтууд маань бэлгийн харьцаанд ороогүй байдаг учраас өтрөөний хэвэн орчин алдагдлаа гэхэд өтрийгээр одоо чинь капсул хийх боломжгүй байдаг. Тэр тохиолдолд вагалагийн шингэн савнгаар угааснаар өтрөөнийхөө хэвэн орчин нөхөн төлжүүлж чаднаа гэсэн үгтэй ахнаа. Ганцхан охтууд гэхгүй бүх насны эмэгтэйчүүд үүнийг хэрэглэх нь дотор биш гадуур гэдгийг бас давхраас сануулчих тийм ээ. За энэ дараагийн бүтээгдэхүүн энийг бас тайлбарлаж өгөхгүй. За манай вагалак гелийн хувьд гэх юм бол манай одоо эмэгтэйчүүд юм хамгийн их сайшаалыг хүртээд байгаа бүтээгдэхүүн гэж би хэлж байгаа. Яагаад гэх юм бол манаас вагалак гелийн хувьд гэх юм бол 50 грамтай сүүний өвчл агуулсан гел байгаа. Үндсэн үйлчлэг гэх юм бол мөн л адилхан сүүний өвчлөлтэй учраас өтрөөний химийн орчин нөхөн төлжүүлэх зорилготой. Хоёрдугаар гэх юм бол чигшүүлэх үйлчлэгээ үзүүлдэг байгаа. Чигшүүлэх үйлчлэгээ үзүүлнэ гэхээр магадгүй одоо чигшлэлийг одоо хэдэн үед бас алддаг юм болоо бүсгүйчүүд бас зарим нэг одоо хуурь шилтэй гэдэг зүйлийг яриад байдаг. Тэгээд дэлхийн бас нэг судалгаагаар үзэхээр чи 3 тутмын 3 эмэгтэй бүсгүйчүүд болгоны нэг нь одоо хуурь шилтэйг байдаг гэж яриад байгаа юм байна тий. За чигшүүлэх гэхээр мэдээж хамгийн нэгдүгээр залт нь өтрөөний хуурь шилтэнд хэрэгжилж байгаа. За өтрөөний хуурь шилтэнд ямар эмэгтэйчүүд ямар насны эмэгтэйчүүд хамгийн их өртдөг юм бэ гэхээр нөгөө цэвэршилтийн болон цэвэршилтийн дараах насны эмэгтэйчүүд өтрөөний хуурь шилт буюу одоо тийм эмэгтэй. Эмгэг гэхэд одоо хаашаа физиологийн одоо нэг тийм хэвийн бус үйл явцтай явж идэг байх нь. За ерөөдөө цэвэршил гэдэг нь юу вэ гэхээр 45-аас 55 насны буюу ахмад насны эмэгтэйчүүдийн одоо эм бэлгийн давар буурсантай холбоотойгоор одоо нөхөн өрчгөө эргэтэн тогтолцооны бүтэц болон үйл ажиллагааны өөрчлөлтөд илэрдэг физиологийн үйл явцыг хэрэгэлдэг байгаа. Цэвэршилтийн үед гэх юм бол нэлээд олон төрлийн шинж тэмдгүүд эмэгтэйчүүд маань ажилладаг. Хамгийн нэгдүгээр ерөнхий биеийн тогтолцооны зүгээс гэх юм бол нөгөө халуун оргилоо үед эмэгтэйчүүд нь яриад байдаг. Нүүрлүү халуун оргих, артерийн даралт ихсэх их одоо сэтгэл санааны хувь докторгүй болох цочомтгой болох, уур уцаартай болох гэх мэт. Мөн давхар нөгөө бэлгийн замын састын хатан гашил гэж яригдах буюу өтрөөний хуурай шилт маань явагддаг байх нь байна. Судалгаагаар гэх юм бол цэвэрлэлийн насны эмэгтэйчүүдийн 5-10% нь ямар ч эдгээр шинж тэмдэггүй явагдаж идэг бол үлдсэн 90-95% нь одоо энэ шинж тэмдэгээр бас нууцхан шаналж идэг гэсэн үг байдаг байна. Тэгэхээр өтрөөний хуурай шил маань өөрөө тухайн эмэгтэй хүндээ бол маш завууртай. Яадаг үг гэхээр нөгөө нэг өдрөө мэдээж хуурайч гэсэн байгаа учраас механик гэмтэл үсгтэй амархан урагдны шарах үүсч болно. Үгээрээ дамжуулаад тухайн эмэгтэй хүний амьдралын чанар буурдаг, бэлгийн харьцаанаас эрт татгалзах гэх юм уу. Тиймэрхүү завууруудтай байдаг учраас бусдтай хуваалцдаггүй мэрэгжлийн эмч төдийлөн ханддаггүй боловч энэ завуураараа ингэ шаналаад яваад байдаг байна. Энэ тохиолдолд вагалагийн чигшүүлж гээл маань өдрийг маш сайн чигшүүлж өгдөг байгаа. Түрүүн би нөгөө нэг хэллээ шүү дээ бас дан ганцхан 45-аас 55 насны эмэгтэйчүүд гэхээсээ илүү бас ер нь дэлхийд тэр 3 эмэгтэй хүн тутмын одоо яг нөхөн үржихүү насных мөртлөө бас юм хуурайшилтай байдаг гэж ярьжсэн. Тэр бас юу вэ? Тэр маань их юм бол нөгөө дааврын эмэгтэй хүмүүс гэж болно. Төрөлхийн эстроген дааврын дутмагчтай ч юм уу дотоод жүрлийн эмэгүүд орж болно. Бамбаа булчирхай эмэгтэй ч юм уу. Тэгэхээр тухайн тийм эмэгтэй өвчтнүүд маань ерөөхдөө бол дааврын хямралаасаа шалтгаалаад хуурайш өтрийний хуурайшил бас давхар явагдаж идэг байгаа. Тэгэхээр тэр бүгдээс одоо сэргийлэх ийм сайхан бүтээгдэхүүн орж ирсэн байна тийм. Тэгэхээр үүнийг одоо бас хэрэглэлээ гэхэд одоо бас яаж хэрэглэх вэ? Одоо орой болгоно л бас яг эмчилгээний шугамар хэрэглээд авах. Эмчилгээний журмаар өөрөө бол гел маань 50 грамтай байгаа. Төөрөө соргоч аппликатортай. Гэхдээ тухайн соргуулагч аппликаторт байна ямар нэгэн одоо миллилитрийн хэмжүүр бол заагдаагүй. Тухайн эмэгтэй хүн өөрийнхөө өдрөөний хуурай шилтийн зэрэгээ шалтгаалаад хэрэглэх тийм боломжтой бүтээгдэхүүн байгаа. Гелийнхаа одоо капсула хэрэглэснийхаа дараагаар хэрэгжилчих боломжтой гэсэн үг. Одоо соргуулагч аппликаторын хувьд гэх юм бол юм аппликатор байдаг байна. Одоо вагалак гелээ ингээд задлаад тэгээд үзүүлсэн ерөөд аппликатор ингэж өгсөрснөөр соргуулж авах боломжтой гэж. Хэмжээ дамжинаа бас яаж идэв тийм. Нэг удаагийн одоо хэрэглэх нь гэх юм бол яг түрүүний хэлсэн нөгөө тухайн эмэгтэй хүн өөрийнхөө өдрөөний хуурай шилтийн зэрэгийг шалтгаалаад хэрэглэх тийм боломжтой байгаа. Аппликатор дээр бол ямар нэгэн миллилитрийн хэмжүүр бол заагдаагүй. Өөрөө гел маань бол 50 грамтай. Бас нэг ийм сонирхох гэсэн бэлгийн харилцаанд ороогүй байгаа охтууд байдаг л да тий. Тэгээд тодорхой хэмжээгээр одоо нөгөө бас нөхөн үржихүүн асуулгаараас бэлгийн харилцаанд дээр орох үед болдог. Тэр үед одоо үүнийг бас хэрэглүүл бас их
зүгээр байдаг гэж мэрэгжлийн эмчнэр бас яриад байгаа юм байна тий. Тэр үед бас өдрийг чийшүүлэх зорилготойгоор хэрэглэх боломжтой. Тэгэх юм бол тухайн хүүхдэд үүсэх байх гэмтэлмэн гэсэн баг үүснэ гэсэн үг. Энэ бүгд л одоо бүх насны эмэгтэйчүүдэд маань хэрэгтэй зүйл байх нь. Тэгэхээр үүнийг хэрэгжилж байгаа явцад бас магадгүй 2-3 хоногийн дараа ч гэдэг юм одоо бэлгийн ажил тодорхой хэмжээгээр хийх тохиолдолд үүнийг хэрэгжилж болохгүй айлсууд бүгдийг хэрэглэсний дараа зөвхөн бэлгийн ажлаа хийн ч гэдэг юм одоо тийм бас нэг тогтсон заавар юм байдаг. Бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа тохиолдолд бол бэлгийн орчинд орох боломжтой. Тэрэн дээр бол яг тийм тогтцоо яг бүтээгдэхүүнээ курсээр нь хэрэглэж дуусаад дараа нь орно гэсэн тийм боломж байна. Жирэмсэн эхчүүдэд маань голцоо одоо бас яг энэ тэнцвэрт байдал алдагдчихдаг л да. Өвтрийн хэвийн байдал алдагддаг. Яг энэ үед одоо үүнийг бас хэрэгжилж болох уу, гаж нөлөө байдгүй. Ер нь бас тодорхой хэмжээр хэрэгжилж болохгүй хүмүүс гэсэн бас тийм заалт байдгүй. За багилаг бүтээгдэхүүний маань хувьд гэх юм бол жирэмсэн эмэгтэйд бүр хэрэглэж болох өөрөө үндсэн заалттай. Өөрийнх нь үндсэн заалтан дээр жирэмсэн эмэгтэйгээд ороод өгч гсэн байгаа даа. Тэрч бүхэл жирэмсэн эмэгтэйчүүдэд одоо JJL компаниас хийгдсэн тийм судалгаа байдаг. Тэгэхээр жирэмсэн эмэгтэйд судалгаа хийгднэ гэдэг маань тэр чигнэгээрээ тухайн бүтээгдэхүүн маань одоо жирэмснэд аюулгүй гэдгээ нотолж өгч байгаа юм гэсэн үг байна. Тэгэхээр жирэмсэн эмэгтэйчүүд маань жирэмслэгээр төлөвлөж байгаа эмэгтэйчүүд мөн төрсний дараа ч гэсэн хэвийн орчин нөхөн төлжүүлэхээр хэрэглэх боломжтой гэж ойлгож байна. Та дөрөв бас гаш нөлөөний талаар асуусан. Тухайн бүтээгдэхүүний одоо үндсэн үйлчлэгч бодис болон туслах бодисуудад харшилтай хүмүүст бас гаш нөлөө үүсч болно гэсэн тийм заавартай байгаа. Гэтэ одоогор бол манай багилагаас гаш нөлөө үүссэн хүн бол бүртгэгдэг байгаа. Тэгэхээр солонгой хэмжээ энэ хэлэхгүй те. Энэ бүтээгдэхүүнийг хаанаас худалдаж авах вэ? Магадгүй одоо тэр фарм ч гэдэг юм уу өөр газар байдгүй ганцхан Монгол фармд худалдаалж байгаа юм уу те? Монгол Farm компани бүх салбар эмийн сангуудаар болон бусад бүх эмийн сангуудаар баглаг бүтээгдэхүүн маань худалдаалагдж байгаа. За баярлалаа. Тэгээд амралтын өдрүүдэд өсгөөчд бидэнд маш хэрэгтэй. Ялангуяа энэ хүн үржихүн эргэтэн тогтолцоонд хэрэгтэй одоо ийм бүтээгдэхүүнийг танилцуулаад тэгээд цаашдынхны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Тань ч гэсэн. За баярлалаа. Тэгээд бүсгүүчд бид нар энэ бүтээгдэхүүнийг бас өөртөө эргэж эрүүл мэндэд санаа тавиарай гэдэг энэ ташрамд хэлээ. Ингээд дараа чи хэсэгт анхаарлаа хандуулъя.